Өнөөдөр амралтын өдөр тэр тусмаа олон нийтийг хамарсан үйл ажиллагаанууд Улаанбаатар хотод өрнөж байна гэж хэлж байна. За өмнөөс дуусах юм бол Монголын залуучуудын холбооноос бас 2 дахь жилдээ зохион байгуулж байгаа нэг үйл ажиллагаа байгаа. За Монголын залуучуудын холбооны зохион байгуулж байгаа Спирту аяны хүрээнд энэ хүрээнд спортлог Улаанбаатар өдөрлөгийг бас өнөөдөр зохион байгуулж байна. За энэ өдөрлөгийнхаа хүрээнд бас дугуйн ийм парадыг бас зохион байгуулсан байгаа тийм ээ. Тэгэхээр энэ өдөрлөгөөр бас манай сурвалжлагч сэтгүүлч оюун эрдэнэ сурвалжлага бэлтгэсэн байгаа. Энэ хүү сурвалжлагыг одоо та бүхэндээ үзүүлье. Амралтын өдрийн мэнд хүргэе үзэгчдээ Игэл телевиз та бүхэн Чингисийн талбайгаас спортлог Улаанбаатар өдөрлөгөөс мэдээлэл хүргэж байна. За энэ хүү өдөрлөгийг маань нийслэлийн спорт хорооны газар бол Монголын залуучуудын холбоо хамтран зохион байгуулж байгаамаа. За өнөөдрийн энэ хүү аянд өдөрлөгт бол 1000 гаруй дугуйчин оролцож байгаа гэдэг мэдээлэл байна. За бид хүн дэлгэрэнгүй мэдээлэл хор Монголын залуучуудын холбооны ерөнхийлөгч Мөнх Баттай уулзаад байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Амралтын өдрийн мэнд хүргэе. Баярлалаа. Тэгэхээр өнөөдрийнхөө өдөрлөгийнхөө үйл ажиллагаанаас танилцуулахгүй юу? Өнөөдөр спортлог Улаанбаатар гэдэг өдөрлөгт манай залуу дугуйчид залуучууд дугуйн парадаараа Улаанбаатарыг хэрхэн спортлог болж байгаа, хэрхэн бид нар бас залуучууд спортод хайртай болж байгаа. Энэ Улаанбаатар хот бас хэрхэн дугуйтай өөрчлөгдөж байгаа гэдгийг бид нар бас харуулахаар өнөөдөр 1000 гаруй залуучууд дугуйтайгаа ирлээ. Тэгээ өнөөдөр сайхан өдөр байна. Тэгээ бүгд дугуйгаа оноод ирсэн. Одоо талбай дээр бас өдөрлөгийнхөө арга хэмжээнүүдэд оролцсон. Мөн бас бид нар дугуйгаараа парад хийх болгонд бас үг бүтээдэг. Тэгээ өмнөх парадуудаар бид нар ундаг дугуй, дээр нь ундаг дугуйн зам гэсэн үгүүдийг бүтээсэн. Тэгээ энэ удаа бол бид нар ундаг дугуйтай Улаанбаатар гэдэг үгний төвчлөл УД гэсэн үгийг дугуйгаараа бүтээж ингэж хамтдаа өөрсдийнхөө дуу хоолойг нийслэлийн удирдлагууд засгийн газрынханд бол илэрхийлж байгаамаа. Тэгэхээр бас Монголын залуучуудын холбооны зүгээс спортлог гэдэг аяныг бас зохион байгуулад хэдэн жил өнгөрсөн байна. Энэ хугацаанд ямар ажил хэрэгжүүлээ, үр дүн нь ямар байна? Спирту спортч үргэлжлээд архитай биш тархитай бар руу биш заал руу гэдэг ингээд үргэлжлэл яваад байна. Тэгээд Улаанбаатараас эхэлсэн энэ дагуулга орон нутагт маш их хүчтэй явж байна. Тэгээд өчигдөрхөн гэхтэл Эрдэнэт хот өөрийн гэсэн ундаг дугуйн замтай боллоо. Багнуурт бас ундаг дугуйн зам хийгдээд дуусж байна. Аранга аймагт бас ундаг дугуйн замын бүтээн байгуулалт эхэлж байна. За дээр нь спортын өдөрлгүүд, ер нь спортоор залуучууд хичээллэх гэсэн энэ бүх үйлдэл, энэ бүх хөдөлгөөнүүд бол маш их эрчимтэй болсон. Тэгээ залуучууд бол илүү спортлог болсон. Тэгээ спортоор хичээлж байгаа залуучууд илүү их модонд ордог. Спортоор хичээлж байгаа дугуй дунж байгаа, явгаа аялалд оролцож байгаа, усын спортоор хичээлж байгаа. Ингээ ер нь бүхэл спортын төрлүүдээр хичээлж байгаа залуучууд илүү их үн цэнтэй, илүү их бусдынхаа хүндлэлийг хүлээдэг, бусдыгаа дагуулдаг ийм шинэ жишг рүү бол орж байна. Тэгээд энэ спирту гэсэн энэ аян маань бол цаашиж гэсэн үргэлжлээд явна. Тэгээд хүүхдүүд маань ч байна, ахмадууд маань ч байна, бас бидний энэ бүгдийг дэмжиж бидэнтэй бас нэгдэж их олон талаараа бид нар спортоор нөхөрлцгөөж байна да. За баярлалаа. За тэгэхээр үргэлжлүүлээд Монголын залуучуудын холбооны дэргэдэх залуу дугуйчин клубын төргийн төвшин жаргалтай уулзъя. За сайн байна уу та? Амралтын өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? Бүгдийн өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр өнөөдөр энэ өдөрлөгийн хүрээнд бас Чингисийн талбайгаас хаашаа дугуйчид маань явах вэ? За өнөөдөр Монголын залуучуудын холбооны дэргэдэх залуу дугуйчин клуб, уулын дугуй сонирхчин клуб гэх энэ хоёр том клуб маань хамтраад энэ дугуйн парадыг зохион байгуулах гэж байна. Тэгээ бид нар энэчнээс талбайгаасаа баруун дөрвөн зам ороод, баруун дөрвөн замаасаа зүүн дөрвөн зам ороод тэгээ бусад талбай дээр ирэх юм байгаа. Ингээ парад маань дуусгах юм. Өнөөдрөөс туул хоолыг дагсан 21 км дугуйн замын нээлт болно гэсэн. Монголд ер нь дугуйн зам байдгүй бас их онцлогтой түүхэн өдөр болж байгаа гэж дүгнж болохоор байна. Яг бид нэр 2012-оос хойш ерөнхийдөө ингээд парадуудыг бол автомат зохион байгуулж байна л да. Ундаг дугуйтай Улаанбаатарыг болохоор 14 оноос эхлээд ерөнхийдөө санаачлаад явж байгаа. За дугуйн замын хувьд бол яг одоогор бол Монголд дугуйн зам байхгүй. Гэхдээ яг энэ хойд бэлгийн зам энэ үндэсний сэтгүүрийн гэсэн нэг ганц хоёр газар л бол зам гэсэн нэртэй нэг байна л да. Ер нь бол тийм. Ундаг дугуйтай Улаанбаатар хөтөлбөрийн өрөөнд бол бид нар нийтдээ 180 км замын бол зураг төсөл гарчаад байгаа. Тэгээ тэрийгээл ерөнхийдөө ингээ арт түмдээ ойлгуулах зорилготой парадыг бол зохион байгуулж байгаа юм л да. Энэ дугуй спортоор хичээллэх хүнд яг ямар эрэг нөлөөтэй бие биелдарт нь яаж нөлөөлдөг вэ? За мэдээж тэгээд ер нь бол дугуй ундаг хэрэг хүн болгол мэднэ л дээ тий. Эрүүл мэнд тустай эдийн засгийн хэмнэлтээ тэргээ бүгд л мэдж байгаа. Гэтэ яг өнөөдөр
залуучууд маш их хөлгөөнд тогтолд орж байна. Дээр нэмээд энэ замын бөглөрнүүдээр ямар байгаа вэ? Улаанбаатар хотын тулгамцсан асуудал, замын төгжрөл, агаарын бохирдол гэх энэ бүгдийг шийдэх боломжтой ундаг дугуй байна. Тэгээд Европын томоохон орнууд ч гэсэн одоо ерөөсөд тээврийн хэрэгсээс татгалзаад эхэлсэн байгаа. Жишээлбэл Германыг ярьж болж байна, Голландыг ярьж болж байна. Гэх мэт ингээ улсууд байна. Тэгээ манай улсын хэмжээнд ч гэсэн одоо маш их машин явж байна. Ингээд цааш ч гэсэн машинуудын тоо нэмэгдэхээр замын бөглөө ямар болох вэ? Залуучуудаа бас ядаж зуны 3 сараас 11 сарын хооронд бас ингээд дугуйгаа авнэ гэж уриалмаар байна. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр Игэл телевиз та бүхэнд Чингисийн талбайгаас спортлог Улаанбаатар өдөрлөгөөс мэдээлэл хүргэлээ. За энэ хүү өдөрлөгт бол одоо ундаг дугуйтай Улаанбаатар бас аяны хүрээнд бас 1000 гаруй тамирчин ингээд дугуйгаар спорт хичээлд эдгээр тамирчид маань ингээд оролцоод өнөөдөр бас дугуй спортоор хичээлэх юм байна. За энэ хүү өдөрлөг маань ер нь бол жилдээ 2 удаа болдог бас ийм ач холбогдолтой өдөрлөг юм байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. Мэдээлэлд амжуулсан оюуката баярлалаа. Тэгэхээр яхаа аргагүй яг саяны одоо их сурвалжуудыг хийсэн мэдээлэлээс харж байхад тийм ээ яхаа аргагүй залуучууд спортыг биш спортыг илүү чухалчилдаг болсон сүүлийн жилүүдэд их ажиллагддаг болсон. За энэ юугаар илэрдэг вэ гэхээр за сүүлийн жилүүдэд дугуй ундаг залуучууд их болсон. За хөдөлгөөнд анхаардаг залуучууд их болсон. Фитнес, бодибилдинг гэдэг юм уу тийм тэр бие биелдраа хөгжүүлэх тал дээр ч бас их анхаардаг болсон байна. Тэгэлгүй яг бас саяны одоо хүний хэлсэнчлэн тэгээ тухгүй бас улсын хэмжээнд 180 км ундаг дугуйн замыг бас бий болгох төслийг бас хэрэгжүүлэхээр бэлтгэл ажилд орсон байгаа гэж ярьж байна. Магадгүй энэ төсөл бас хэрэгжих юм бол монголчууд бас хөдөлгөөний дутагдлаас ангиж харахад дугуй спортыг хөгжүүлэхэд бас нэлээд түлхэж болох бах. Тэгэхээр зөвхөн залуучууд төдийгүй төрийн